Чи Юу вэ? Аа, Би нэг усанд орчоод ёо гарыг зэ. Зөө. Тэгээ ороо сууж байсан юм биш. Окей. Ганц орох биш зэ. Окей. Яа. Хэн бэ чи? Юу вэ? Чи хэн бэ? Би юу Тодоогийн найз. Тодоогийн найз чи хамгаалт залин би ор бариа хусгаач явдаг. Тодоогийн биш юм уу? Хаагур орж ирсэн чи. Тодоогийн биш юм уу? Мөн л дөө би гэрээ эзэн байна. Би энэ Тодоотой зүг сая орж ирсэн юм ажлынхаа найз. Тодоогийн найз байдаг. Шинэ ажлынхаа найз. А тийм. Тий, шинэ ажлынхаа найз. Тий. Хэлэхгүй Тодоо айгу сонин шүү дээ. Ерөөсөө хэлэхгүй. Хоолнд идсэн юм уу тэгээ? Үгүй хоол мол иргүй гэж. Хүү их чи. Тий. Одоо чи бодвол Тодоотой нэг үе эз. Тийш л үе шүү дээ гэж. Хөөе Тодоо надаас дөрөв ах. Дөрөв ахаа. Тэгэхээр хэн хөгшин бэ? Чи хөгшин байгаас юм өвгөн минь. Аа. Харваас нэг хөгшин царайтай юм чи. Ихчээ ихчээ Би хөгшин царайтай нүү? Тийм. А чи тэгээ Тодоогийн сайн найз гэсэн үг юм уу? Тий, сайн найз шүү дээ гэж. Би чамаас тэгвэл нэг юм асууя л да. Асуу асуу юу юм? Урж өдөр Тодоо хаана хоосон юм? Уржигдар уу? Тэ? Манайд. За сүүлийн хариулт хаана хоосон юм? Манайд. Буруу айхөө. Уржигдар Тодоо гэртээ хоосон за. Аргагүй сайн найз л юм байна л та. За тэгээд та хэр гарч орж шоудаж чинь да? Гэ нэг мэх гардаггүй шүү тэр нь. Мо тийм үү. Одоо согтохоороо юу ярьж байна? Таныг яриад уйлаад байдаг шүү. Яана тийм үү? Тий. Ичээч хөөе чи. Ясаа. Намайг сайн танихгүй байсан мэт тий. Тий. Тань л да ер нь бол жоохон тань л да. Өш та хоёрын ойрд хэрэгжүүлээд байгаа төсөл чинь юу болж байна? А тэр төслүүд чи бүтэмжтэй байгаа. Маргааш уулзна гэсэн. Аа тийм үү. За ашгүй дээ. Цаадах чи хэр тамхи чинь? А тамхи л их чи амар татч. Өдөр 2 3 хайрцаг татдаг ш надад чи. Ихчээ ихчээ гэх гээд юм. Тэгээ 2 3 2 гээд чинь. 2 3 хайрцаг татдаг ш найз. Харин тэгээд байгаа юм ойр ойрхон л тамхи татаад байгааз. Тий, ойр ойрхон бүр бараг 5 5 минутын зайтай л татчихдаг штэ. Тийм үү. Тий. Би чамаас нэг юм гуйя. Юу юм? Би Тодоод зөндөө хэлчихсэн заа. Би ерөөсөө миний үгийг аваагүй. За юу юм бэ? Энэ хараа. Америкаас орж ирж байгаа цоо шинэ брэнд. Хоо. За юу юм? Бох. Бохоо. Тамхи орлуулагч бох. Тамхи орлуулна. За яах юм наадах Одоо ингээд тамхи татдаг амар хүмүүс байдаг штэ. Тий. Тэнгуут л нэг хүмүүстэй уулзахдаа ингээл байнга л гарч ороод гарч ороод ингээл олон хүнтэй байхад тэрийг тэр үед заяа. Энэ бохноос нэг ширхгийг амандаа эрэлж ажиллахад яг ингээд тамхи татсан юм шиг мэдрэмж төрнө. Би цаадахын чи ойрдоо ер нь уушги нь жоох муу байгаад байгаа юм. Тий, ер нь бол байнгын бохшүүлээл. Тэгээ тамхинаас өөрөө гардаггүй юм дөө. Таван төрлийн амттай. Таван төрлийн амттай. За. Тэнгуут зүгээр л яг ингээд тамхинаас гаргаж байгаа юм уу? Тамхи их татдаг хүмүүст ингээд орлуулагч нь болоод яг нэг ч ажиллахад л зүгээр тамхи авт татсан юм шиг мэдрэмжийг төрнө. Оо. Тий. Хэрэгтэй юм байна те. Тий. Тэгээ чи нэг заавал хэрэглээрэй гэж Тодоод хэлээрэй за. За та өөрөө хэлч тээ. Үгүй чи хэлчихье миний үг авдгийн. Хөөе. Гүйж чи заавал хэлээрэй. За чи хэлжээрэй за заавал хэлээрэй. Ээ, уул нь та найдвартай. Үгүй чи уушги муу байгаа шүү заавал хэлээрэй заа. За заавал. За би газ хувцас өмсөж гарлаа. Та уг нь өөрөө хэлсэн. За. За баяртай. Уг нь өөрөө хэлсэн бол зүгээр байсан юм да. За давгүй. Мэдэрсэн биш үү. Хөөе. Юу хийгээд байгаа юм чи? Чи наадахаа яагаад барьчихсан юм? Бохноос гарах. Чи бас мэддэг юм уу? За явах уу? Чи наадахаа яагаад бариад зогсоод байгаа юм бэ? Наадахаа аваад ирээ. Битээ ийла хийцэн багт. Гоё гоц. Манай найз охин өнгөрөхийнхөө өмнө миний уушгийг мууг мэдээд тэгээ хайж байгаад энийг олж ирсэн юм бэл. Энэ нэгийг зажлаад мэдэхгүй тамхины мэдрэмж байхгүй болгоно ч гэлээ. Тэгээ би хамгийн сүүлд өгсөн бэлэг нь болохоор би хатгалъя гэж бодоод байгаа байхгүй. За явах уу та. Уушги муу байгаа шүү. Заавал хэлээрэй за яа. Заавал хэлээрэй. За за. Хэлсэн юм чи эргэлгүй дээ хөш. За яв. Би хувцас чи за. Яасан чи байж лээ л та. Би удахгүй за яв. За.